Сайн бацгаана уу хүүхдүүдээ. За өнөөдрийн мэндийг альтгая. За өнөөдрийнхөө тэлэг хичээлийг заах гэж байгаа багш нь түүний их баяртай байна. За багшийнхаа дуу хоолойг сонсож, багштайгаа адилхан уншиж, бичиж явна гэдэгт багш нь итгэж байна. За Монгол хэлнийхээ номныхоо 78 дугаар хуудасаа нээгээрэй. За мөн дэвтэртээ сар өдрөө тавиарай. За өнөөс хойш бид нар монгол хэлний дэвтэртээ сар өдрийг тавихдаа ингэж тавина. За урд нь бид нар дандаа тоогоор тавьдаг байсан. Одоо бид нар үсгээ мэддэг болсон учраас сарын гэдэг үгэн дээрээ бидний үзсэн бүх үсэг орж байгаа учраас одоо бид нар сар өдрийг дандаа бичмэлээр бичнэ, бичиж тавина. За би унши, та нар дэвтэр дээрээ бичээрэй. За дэвтэрнийхээ яг голоос эхлэх юм байна. Сайн хараараа. Хаанаас эхэлсэн байна? Улаан шоумаас сайн хараараа. 12 дугаар сарын 11 гэж уншина. 12 дугаар сарын 11. 12 дугаар сарын 11 гэж уншина. За та нар дэвтэр дээрээ бичижээрэй. Аа сайн байна. Бичиж дуусаагүйд хичээл дуусны дараа энэ бичлэгийг дахиад үзээд бичиж аваарай. За одоо сайн анхаарлаа хандуулаараа дэлгэцрөө. За дөгийн өглөгч аваа үсгээ таньж сурцгаая гэсэн сэтгэвчтэй тэтгэх хичээлийг багш нь бэлтгэлээ. За дэлгэцрөө сайн анхаарлаа хандуулаараа. За юу ургаж эхэлж байна хүүхдүүдээ? Зургаа сайн анзаараарай. За дахиад үсэх юм шүү хараараа. Юу ургаж байна? Оо сайн байна. Мод ургаж байна хүүхдүүдээ? Оо зүйтэй. Мод ургаж байна. Оо зөв. За одоо энэ зургийг хараараа хүүхдүүдээ. Оо сайныг ургаж байгаа мод чинь ийм том болоод бож ургасан байна шүү дээ. Ийм том болж ургасан бай. За тэгвэл одоо та нар бүгдээрээ мод гэдэг үгийг оролцуулан мөгөлдөр цохоод хөөгдүүдээ мод гэдэг үгийг оролцуулан мөгөлдөр цохоогоо. За хажууд сууж байгаа аавчдыг хэлдэе. Ямар мөгөлдөр цохоомор вэ? Мод. Мод. За багш нэг юм өгөөд бүр цохолоо. За та нар анзаараарай. Би мод тариу. За өгүүлбэрийн хэсгийг үүд авч юм би. Цэг. За миний цохосон өгүүлбэр хэдэн үгнээс бүтсэн байна? Гурван үг байна. За гурван үг нийлж агаад юу бүтээсэн? Өгүүлбэр бүтээсэн. За тэгвэл ногоон өнгөр багш нь ямар үгийг тэмдэглэсэн бэ сая? За та нар юу гэж бодож байна? Хилтэй, аавчтай хилтэй. Оо зүгтээ. За одоо багш нь уншия. Гурван удаа уншин намайг тагаж уншаарай. Мод. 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 Оо зүгтээ. За тэгвэл одоо энэ мод гэдэг үгнийхаа авиаг багш нь задлж сонсуулъя. Та нар сайн сонсороо. Ам о то. Ам о то. Оо, үгийн хэсгийг ямар аваа сонсгож байгаа хөөдтэй. За давтад намайг хийсний дараа давтаж хэлээрэй. До. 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 Оо чанга хэлэхгүй шүүхтүүдээ. Суул хэлээрэй. Чанга битгий хэлээрэй. Суул хэлээрэй. Чанга хэлвэл дараа нь дахиад бид нар нэг үсэг үзнэ. Тэхэд тэр хоёр чинь адилхан болчихно. Тийм учраас суул хэлээрэй. За би дахиад хэлье.
먹다, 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 먹다. 오, 좋대. 자, 또 아바팀 디길득 또 흡수기대 탄실지. 자, 비트니 흡수기만 히팅 연자를 받으시고대. 다름을 비춤을. 자, 박수가 따가친 열차례. 다름을 톰더. 다름을 지직더. 비춤을 지직더. 비춤을 톰더. 호주대. 자, 또 다른 비춤을 드리는 하르다 호주대. 히든 소르트가스 붙이는 뱅. 지직더만. 오, 허율 졸라스 붙이는 뱅. 하그스도위 디게드 흡수그르드 나도 쇼론 졸락 자 타문 올호른 나도 쇼론 졸락 지지그도위 우르샤 하르슨 톰 하그스도위 자 다란 인 디렉치레 우제 도스나 다라 박신 바스 인 비침리긴 야지 비치니긴 비치릭 히길 야오슨 바가 우제레 자, 6 нэрлэр хөөгтүүдээ мод. За, хэлж үзээрэй. Мод. Мод. За, энэ үнэ 6 хөөгтүүдээ. Шүн болгоо тэнгэрт юу үзэгддэг лээ? Од. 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 За, энэ үнэ 6. Хөөгтүүдээ. Шувууны үд. Өд. Өд. За, сайн байна. Дараа нь тандар нүүнасаа давтаж дахин ушаараа. За, энэ үл зургийн үүдээ. Өө, зүгдээ. Болчмар. За, болчмар юндар суусцам нэх үүдээ. Модны мүчир. Модны мүчир дээр болчмар суусан байна. За, болчмарыг нь амыг нь хатаа хүгтүүдээ. Өө, дуугарч байгаа биз? Ам нь хөдөлж байгаа биз? За, тэгвэл өнөөдөр болчмар маань, та нартайгаа надтай хамт битүү үеийг уншихаар ирсэн байна. За, битүү үеийг надтай хамт та нар ч гэсэн бас тагаж уншаараа. Багш нь нэг удаа уншиж өгье. Ад. Ад. Эд. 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 Од. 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 Өд. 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 Хат. Хат. Сот, сот, сид, сид. За, одоо битүү үнэндээ хардаа хүүхдүүдээ. Ямар үсэг бүтсэн байна? Өө, том дармал дөө үсэг бүтсэн байна. Өө, болжмөртэй баярлаа, багштай хамт уншсан. За, танартай ч гэсэн баярлаа. За, одоо зураг нэрлэе. За, бидний өнөөдрийн үзсэн дөө үсэг маань үгийн эхэнд, дунд, адагт байна. За, яаж уншигдах юм бэ? Яаж сонсогдож байна та нар? Багшаа дагаад уншаарай. Дээл. Дэгдээ хий. Данх. Панда. Үндүг, чийдэн, нүд, үнд, өд. За, хараараа. За, зүйтэй. За, хэчээл дуусны дараа гарна тандар дахиж бичдэг үзээд дахиж уншаараа.
За Монгол хэлэнд хураангуй хөтөлбөрийг дэлгэрэнгүй хөтөлбөр болгоно гэж байдаг. За одоо та нар энэ бүр үсгээ үзэж эхлэх үедээ хураангуй хөтөлбөрийг дэлгэрүүлж уншдаг болж байгаа юм. За одоо сайн хараарай. Эхний хураангуй хөтөлбөр маань энэ мод. За одоо энэ холбоо өгнийхээ дунд нь үг нэмж дэлгэрүүлж уншин гэсэн үг. За намайг дагаж уншаарай. Ин манай мод. Ин манай шин мод. Ин манай ахи шин мод. О хамгийн сүүлчийн өгүүлбэр маань хэдэн хүүхдэд болов хүүхдүүдээ? Үзэгтэй. Таван хүүхдэд болов. Анх хэдэн үг байсан? Хоёр үг байсан. Ингэж дэлгэрүүлж уншгаар чинь чиний уншлагын хурд нэмэгдэн гэсэн үг. За сайн байна. Давтаж дахиж уншаарай та нар. За хүүхдүүд гэрийн даалгавраа тэмдэглээрэй. Монгол хэлний номынхад 78 дугаар хуудасд буй үсэг, битүүгийн холбоо өгүүлбэрээ самаар сайн уншаарай. А бас кичин гүчгээр бичгийг ямар үг бичгийг багш нь нөгөө даалгавраас өгсөн байгаа. За ингээд дахин уулзлаа. Түр баяр таа.